Зарих мөнд үзэгчтэй монголчуудтай Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Мөнгөн Морьт сумаас бэлтгүүр гэж байгаа. За Мөнгөн Морьт сумаас зүүн урагшаага 10 орчим километр аялаад бас нэгэн сайхан малчин айлын хүрэлцэн ирлээ. За очир дулам за түүний баг хуу Чулуунбаатар гээд одоо сайхан малчин нэгэн айлд хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд энэ Мөнгөн Морьт сумын бас нэг онцлог гэх юм бол их сайхан байгальтай, уул ус, модтой. За энэ утгаараа бас бурай зон олон энэ Мөнгөн Морьт суманд их байдаг юм байна. Ингээд одоо очир дулам ихч мээн одоо сайхан бурай дим ихч байгаа. За тэгээд бас нутаг орныхаа тухай тийм ээ. Бас сайхан аав ээжийнхаа тухай. Өр хүүхдүүдийнхаа тухай сайхан хууч өрөөч. За би Төв аймгийн Мөнгөн Морьт суманд 65 онд ирсэн. Тэгээд Мөнгөн Морьтод 2 жил сургууль 4-5 дугаар ангид сургууль байгаад тэгээд малчин болсоо 16 настай да би сайлчин болсоо өдий хүртэл сайлчин боллоо. Тэгээд би ч дондгийн урт насан гэдэг хүнтэй суугаад 75 онд тэгээд би тусдаа гараад гэр бүлийнхээ хүнтэй тусдаа гараад сайлчин болоод одоо хүртэл би сайлаа саагаад одоо 65 хүрж байна. Тэгээд манайх бид хоёр амьдраад 17 хүүхэд төрүүлсэн. Мм. 7 хүүхэд манд олоо 2 нь 2 том нь малчин Мөнгөн Морьтой малчин ийж байна хоёулаа. Нэг нь охин, нэг нь хүү. Одоо тэгээд хамгийн бага хүү маань энэ Чулуунбаатар энгаа дэргэд би тэгээ явж байна да. Энэ нутаг орном бас их сайхан нутаг юм аа тийм ээ. Энэ нутаг орн бол ёстой өгөөтэй сайхан нутаг. Би ч хинтэй аймагт Адал сумаас ирээд л энд одоо айл гэр болж үр хүүхдээ эндэл төрүүлсэн бүгдийн л тийм. Тэгээл одоо үр хүүхдүүд маань тэгээл Уурхайд ажилчин 2 хүү байна. Тэгээд нэг нь Улаанбаатар хотод байна, нэг ажилчин эмгэг судлалын юунд нэг ажилчин хийдгээ охин маань. Бага охин маань. Тэгээд одоо яг би мал дээр байгаад балай юуны ажил хийж яваад нилээл би юу яасан дөө Сумандаа аймгийн эвлэлийн хорооны эвлэлийн 15 дугаар хурал төлөөлөгчөөр орж явж л байлаа. 89 онд Мөнгөн Морьтын гоо юунд ороод залуучуудын сайн сайлчнаар ороо зүйл толгойт улсаа жуучилж явлаа. Тэгээ манай нөхөр чинь юу яаж исэн суурь ахлагч хийсэн. Бид хоёр чинь суурь ахлагчаар явж яваад манай талигч чинь суурь ахлагч хийгээд явж яхад нь би ч сайлчнаар байгаа л тэгээ нөө Морь ууйн үний юунд явсан суурингаа үхр мөхрө хурааж ирэн тэхээр нь би чинь нарын даагаад л эдийн хертэл явж байгаа да 5-6 хүүхдээ өсгөөд л тиймэрхүү л явж байна дөө. За манай Чулуунбаатар минь бас одоо сумын сайн малчин. За мянгад малчин гэж байгаа. За бас одоо айлын отох хөвгт тийм ээ. Бас ингээ ээж байгаа одоо асарч тойлоод одоо ер нь монголчуудын бас нэг юу байх юм да? Айлын баг нь л ер нь ээж дэх хамгийн ойр байх юм тий. За бас өөрийгөө танилцуулаач одоо. Намаг Уртнаас гин Чулуунбаатар гэдэг. Ой тэгээд Мөнгөн Морьт орон нутгатаал ээж дэгээ зүг ингээд малтай. Малаа хариулаа л ингээл ах дүүнэр. Бид дээрээ чинь 3 ахтай. Тэгээ 2 ихчтэй. Тэгээ 1 дүүтэй. Тэгээ өөрөө айлын 6 дахь нь. Ер нь дээрээ олон ах ихчтэй баг сайхан бай. Сайхан байлгүй. Тэгээ намайг айлын баг гэдэг. Манай баг дүү болсод мэддэг үү? Оо за за за. Тэ. Намайг айлын баг. Тэгээ баглагад ойлгоод байдаг. Би доороо дүүтэй гэж болсон. Уг нь дүүтэй л юм ба шүү дээ. Олсод дүүгүүл гэдэг. Би доороо дүүтэй. Тэгээд нэг орон нутгатаа сайхан амьдраад ингээд ээж аавынхаа малыг өгөлж яваад ингээд сайхан амьдрал явж байна. Энэ яг энэ та бүхэн ч одоо энэ цуснаа гарчаад байна уу? Энэ манай хаварж хаварж байгаа юм уу тий? Хаварж байна. Одоо ер нь цусны луга нүүх гээлээ тий. Аа тий цусны луга ер нь одоо маргааш нүүхдрээс нүүх гээл. Тий одоо тэгээд энэ газрыг ер нь юу гэдэг нэртэй газар? Их хөтл. Их хөтл. Тий дээр үйдээ бол яг манай энэ хажуу талын газрыг дээр үйдээ бүдүүн чулуутын гар амлагддаг байсан юм. Аа зөв зөв. Бүр дээр үеийнх нь одоо энэ гар амлагд. Ямар гол байна вэ? Хэрлэн урсж байгаа. Хэрлэн урсж байгаа тий. Эндээс чинь бас нэг бирваа зугаа сурхтай шүү дээ. Бирваа зодо тавьж байгаа. Тий.
Ер нь бол одоо ус бороо ихтэй жил бол хэцүү үед наашаашаа явуулахгүй гаргахгүй хэцүү шүү дээ манай энэ чинь. Дээшээ доошоо явахгүйгээр доод гүр нь хол, дээшээ явахгүйгээр дээд гүр нь хол тэгэл бид нар чинь гэл мал зала гаргах юм бол хүнээр шахуулаад тэгэл авна шүү дээ. Ахаа тэгэл одоо заримдаа тэгэл голоо усаа тэгэл одоо сэлхэн сэлэл ян зүрээр л одоо гарч гардаг л багтай тэгэл. Ер нь голцол мортогол гарантайгаар гарна тий. За ер нь хичнээн төрлийн хичнээн тооны малтай байна. Аа ер нь гос өхөрл ер нь зохимжтой нутаг юм шүү. Тий, тэмээнэс бусдын л надад байгаа да. Адуу байна, нөхөр байна, хонтой. Адуу өгснээс мор уйх юм уу? Аа уйж байгаа, уйж байгаа. Уйж байгаа. Ганс нэг ариг төрөө бол авсан л байна. Тэгээ юу би ч нэг их яагаад манай аа бол их сайн уйдг ус. Өө зөв. Би чинь 2004 онд Аавтагаа цугмаар үед Багнуурт нэг азарга ам үзүүлж ийлээ. Өө зөө зөө. Тэгээ тэрнээс хойш ер нь морь уйсэнгүү дээ. Яа бас морь уйна гэдэг чинь аа ер нь цаг зав их хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ. Би ч тэгээд өөрөө нөгөө хүүхдүүд маань жоохон болохоор тэгээ өөрөө л байнга малдаа явал одоо л нэг том болчоод хонь мал эргүүлэл одоо. Одоо ер нь жоохон морь доо орчих гол ээ. Аа хаяа нэг морь уйчмаар ч юм шиг тий. Тэгээл өйжлвэд. Хүүхдүүд тусаараад их шал өрүүлж байгаа юм л тий. Тий. За хэдэн хүүхдтэй? 3 хүүхдтэй. Аа 3 хүүхдүүд одоо 2 охинтой, 1 хүүхдтэй, 1 хүүтэй. Том. Том маань хүү. Аа зөв. Доотлын 2 нь охин. За одоо бас энэ сум орнотгийн зүгээс малчтайгаа хэр ойр холбоотой ажиллаж байна, тусалж дэмжиж байна уу? Ер нь малчтыг ер нь төр засгаас гэдэг юм уу? Ер нь аймаг сумдаас яаж одоо дэмжиж ажиллах их зүгээр юм шиг санагддаг вэ? Бас янз бүрийн бодогддаг л үйлгүүд ингээд зурагт радиогоор янз бүрийн юм явна те. Хол ойрын сураг сонсож яхад нэг ингээд малчтайгаа нэг иймэрхүү харилцаа холбоотой байвал үгүй зүгээр юм да гэж бас нэг хүн боддөн шүү дээ. Тиймэрхүү юм ер нь юу вэ? Санал. Яа ер нь тэгэл манай сумын орон нутгийн ер нь захиргаа юуныхан бол их сайн дэмждэг шүү дээ. Залуу малчтай. Тий, энэ төв аймаг маягаас ер нь их залуу малчтай айгүй сайн дэмждэг. Тэгээ одоо ер нь залуу малчт ер нь их цөөхөн малчт шүү дээ. Харин ер нь тэгэд байх тий. Тий. Голцоол ер нь жоохон ахмдууд л их харагдах юм да. Тий, энэ дээд явж байгаа. Одоо тэгээд хүүхдүүд чинь ер нь малаа сайн хашираад ер нь голцоол төв газар л бараад таад шүү дээ. Тэгээд байх тий. Тэгээ төв газар чинь одоо тэгээ өөрөө жоохон хэцүүд байд шүү дээ. Аа тий. Даацны хэтрээ төгжрээ. Бохирдоод, шамбаралдаад одоо юу ч болоод байгаа юм бүр таалтаадах юм тий. Бас ер нь залуучууд маань заавал суурин газар гэлтгүүгээр одоо энэ сум орн нутагт тийм ээ ямар нөөц болцоо байна. Яаж одоо сайхан амьдрал малаа малаад амьдарч болж байна. За бас одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлээд явж болж байна тийм ээ. Энэ сум орн нутагт зөндөл нөөц болцоо шүү тийм ээ. Газар нутаг байна, эрүүл цэнгэг агаар байна. Давуу талууд бол их байна. Байна байна. Тэгээд бас хүүхдүүд сургуульд орчихоор л бид нэр хэцүү үйдэж шүү дээ. Тэгэл авгаа чинь хүүхдүүдээ авал нуур руу орчихно. Тэгэл сургууль мургууль руу наваа явчихын. Тэгэл би ээждэг ингээл хаяа хоёулахнаа ч үлдчих чинь. Хүн хүч хүрлцэхгүй тийм. Хүн хүч хүрлцэхгүй. Тэгээ яг энэ нөгөө цанаар ахнар нэрж туслах хэрэгтэй тийм. Нэг ингэсэн шүү дээ. Нөгөө боловсролын шинжилгээл нэг 6 настай хүүхдүүд сургуульд ороод ирсэн шүү дээ. Тийм. Тэр ер нь малчтай жоохон хүн туссан баха тий. Тий, тэр л ер нь нэг хуучин ч нэг дандаа 8-той ордог байхад тэр чинь бас нэг бие даагаад дотор байр нөхчихэд нэг санаа зовхоо. Одоо нэг 6 настай хөхтэй чинь дотор байр нөхчихээр нэг тэр жоохон хөхтэй хэцүү байдаг. Тэгэл яалч хөө нэг малчтай мэн малчт мэн сумынхаа төвдөө нэг байшин барьдаг юм уу? Тэгэл нэг ээж нь нэг хүүгээ сургуульд нөхөхөд сумын төв орчин. Тэгээ нэг гэхдээ ирмэн болохоор тэгээд нэг уулын мохорт ганцаараа хүмүүч хөрөхгүй тэгээд хоол цай зүү авахгүй тий. Ингээл нэг тийм асуудлууд их харагдлаа л да. Тэгээд энэ 6 настай хүүхэд одоо ялангуяа малчтын одоо энэ 6 настай сургуульд орж байгаа хүүхдийн асуудлыг бас энэ манай боловсролын яам нь бас одоо яаж зохицуулах ёстой юм тий. Шууд тэр барууны Англи Америкийн тэр боловсролын системийг яг энэ Монголын хөрсөн дээр ингээ буулгадаг нь бас яг манай Монгол ахуй амьдралтай бас хэр зогцдөг юм бол доо тийм ээ. Нэг тиймгүй л юм заримдаа харагдах юм да. Тэр асуудал өөрчмөс тулгарч ирсэн үү? Одоо
хүүхдүүд чинь зургатаа л орж исэн мэт сургууль. Аа тэгэхээр яг хоёр хүүхд маа хоёул л зургатаа. Тэгэхээр тэгэл бас хэцүү шүү дээ. Тэгэл 8-д байсан бол доктор байл юу болчихно юмулчмаар байдаг тий. Аа тэгээд нэг ах дүүнэр байгаа болохоор ах дүүнэр дээр аваачаал тэгээд нэг. Тэгээд ах дүүнэр тэгэл сүүл чи яаж аав ээж орлох втэ тий. Тэгэл сүүлдээ авгаа маань хүүхдүүд аваа. За бүтггүй нэ бүтггүй нэ. Ер нь хүүхдүүдээ өөрөө л харахгүй бол одоо тий. Нэг тийм асуудал байна шүү цаа чинь. Тэгэхээр бас холбогдох хүмүүс хэдийгээр энэ хууль одоо үйлчлээд олон жил болж байгаа ч гэсэн энэ нэг энэ ялангуяа маштын 6 настай хүүхдийн энэ асуудал бол нэлээ одоо малчин хүмүүсийн амьдралыг бас нэлээ өөрчилсөн бас нэг төвөг саад болсон нэг ийм л юм яваадах шиг байгаа. Тэгэхээр энийг бас боломжтой бол нэг яг Монголынхаа хөрсөнд тааруулж бас нэг зүв зохистой хэмжээнд нь оруулахгүй бол бас нэг тиймхэн санагдаад их юм аа. Ингээд олон сумаар явахаар нэг тийм зүйл харагдах. Тий. За тэр ч яах вэ? За баярлалаа. Тэгээ хэсэг хугацаанд бас энэ мөнгөн морь сумынхаа тухай өөрсдийнхөө ахуй амьдралаас бас танилцуулсан явдалд. Манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байгаа. Уулзсан танилцсан хүмүүстэй сайхан боломж олгодог. Та бүхэн энэ завшааныг ашиглан тийм ээ. Энэ цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 суман суугаа. Сайхан найс нөхөд ахトゥ төрөл төрөсөд энэ сайхан одоо хур бороотой өдрийг мэлтгэ төвшүүлээч. За. Шувуунд байгаа манай хадам ихч тэгээ минт хүргээд лээ. Цэвэлмаа. Цэвэлмаа гээд. Тэгээд Улаанбаатар хотод байгаа өндөр настай манай ээжийн дүүн байгаа одоо 80 ир хүрх гэж байгаа одоо 87 8-тэй. Тэр ихчтэй сэрмаа ихчтэй минт хүргэнэ. Заа тий өндөр настай хадам ээж одоо 89 хүрж байгаа хадам ээжтэй мэдчилгээ дамжуулъя да. За Баганурт байгаа Хоёгбаатар хата. Гэр бүлд нь мэдчилгээ дэвшүүлээ. За үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг байна. Төв аймгийн Мөнгөн морьт сумаас одоо Ар хус сумыг зорин дараагийнхаа сумд руу аялж явна. За энэ Мөнгөн морьт сумаас баруун урагшаага ерөөхдөө 25 орчим километр яваад энэ Ахмадын хороол гээд бас нилээн том баг байтга бараг сумын дайны юм олон айл тий холоос харахад бараг нэг жижиг төр сум шиг харагдаад байгаа байхгүй ийм сайхан хороол байдгийн байна. За энэ дээр бас энэ малчд нийлээд сүүгээ одоо нийлүүлж тийм ээ сайхан эргэлтэнд оруулдаг ийм газар байдгийн байна. За тэгээд та бас өөрийгөө танилцуулаач. Энэ Ахмадын хороолынхаа тухай за энэ сүүг бас малчтаас тэ хичнээн хоны мастаас өдөрт хичнээн одоо тоон сүү авч боловсруулах ч байхгүй хадгалж байгаа л дараагийн шатны үйлдвэрлэлийг явуулна шүү дээ тийм ээ. За өөрөө танилцуулаач. За сайн байцгаана уу? Намайг Цэвэнд оржим мөхцөл гэдэг. Мөнгөн морьт сумын уугуул гэж байна. Энд төрж өссөн. За. А тэгээ одоогөр бол Багнуур дүүрэгт харьяатай. Багнуур дүүргээсээ ирж дундаа энд нутгийн төвсгөл дээрээ сүү цагаан эдийн ажлыг хийдэг байгаа. А мөнгөн морьтынхаа одоо нийт малчин өрхийнхаа яг голынхаа зүүн татыг бол авч чадахгүй байна. Одоо бол нэг 70-аас нэг 80% бол бүрэн хангаж авч яасан гэвэл өглөө харинах хэрэгтэй. А Тесо корпорацтай манайх одоо гэрээтэй. Тэгээд нэг самандаа бол одоо өдөртөө ингээд нэг 10 тон суу Улаанбаатар хот руу ачигдчихэ. Өдөрт 10? 10 тон. 10 тон. Аа тэгээд энэ ч ингээд 8 тон суу байж. Оо зөв зөв. Өглөөний ээлж нь ачих гэвч шүний ээлж бол ачаа явчихсан байна. Ингээд өдөр болсон. Тэгээд Тесо компанитай одоо гэрээтэй. Тэгээд Милко өдөртөө гэрээтэй. Тэгээд одоо яг зориултын хөргөөрт хадгалаад зориултын одоо саунд хийгээд ингээд явуулсан. Нэг ээлжэндээ шууд авах хөргүүлэн маань бол 5 тонны янгс байна. Дахиад сүүнд багтахгүй бид нэг ихэд бас нэг хуваараа. Дахиад нэг 3 тонны янгс ингээд тавиал. Ээлжлэл ингээд сэлгээлт явж байгаа юм ерөөсө. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр манай Монгол орон бол мэдээ жирэг мал аж ахуй орон. За энэ утгаараа бол одоо монголчууд маань бас тийм ээ энэ сайхан одоо байгалийн цэвэр бүтээгдэхүүн энэ сайхан нүүдлийн одоо Монгол мал аж ахуйгаас гарч байгаа сүүг бол хамгийн одоо цэвэрсэн гэдэг. Тэгэхээр Монгол орны минь өнцөг болон бүрт бас яг эднийх шиг одоо ийм одоо сүү тий мастаасаа сүүгийн сайхан богнуулж авдаг. Тэгээ хөргүүрт хадглаа тэрийг одоо төв суурин газар руу явуулдаг. Ийм гад долноор бий болох юм бол монголчууд байна. Тэгээ хуурай сүү уух биш. Хуурай сүү авч хэрэглэх биш. Гадны одоо импортоор орчиж байгаа сүү хэрэглэх биш. Дотоодынхаа одоо жинхэнэ одоо ориг сайхан одоо малынхаа сүүг за яг шингэн сүг тийм ээ тэр дундаа
хуурай биш те шингэн суугаас хэрэглэх боломж бол одоо байна л да тийм ээ. Аа. Аа миний зүгээр хуучны зүгээр гэж бодох юм бол ерөнхийдөө яг Монгол аргаараа малчтаас сүүг авах юм бол нэг чанар нь хамаагүй илүү үзүүлэлтэй авах болох гэж байна шээ. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тодорхой хэмжээгээр манай мөнгөн мөртэн сүү бол одоо премьерцэн юу гэдгийг тэр сэлэнг зархны одоо сүмнээс илүү тослогоор маш өндөр гэдэг багхгүй тослогоо хаана. Тийм болохоо бид нар ч одоо яг 20 жил зөөж штеп сүүч ингээд тий. За баяр та тэгээд хэсэг хугацаанд бас ингээд үйл ажиллагааныхаа талаар мэдээлэл өгсөн юм. Бас танаа одоо хамт олны цаашдын ажил амьдрал өндөр амжилт хүсье. За энэ завшааны ажлаа бас манай цэгэр дэлгэцээр бас одоо хугацаанд шахандаа. Яг ажлаа хийж байгаа. Найс нөхдтэй болон одоо төрлөх нутгийн зоолндоо сайхан энэ хур бороотой ойр сайхан одоо Монгол орондоо ярил бороо орч. Эдний өдөр бороо орох сурхтай байна. Энэ сайхан хур бороотой өдрийн мэндийг төвшүүлээч. За баярлалаа. За энэхүү завшааныг ашиглаад юуны өмнө би манай ээж бол эдгээр мөнгөн мөртний улсын амгаас ялчсан шамж өгөөч юм байдаг. А ээжтэй бас болон ахトゥ нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. А мөн сумынхаа удирдлагуудад бид нарт одоо ийм шиг ингээ явахаар газар олгож өгсөн л доо. Хамгийн гол нь нөгөө тогоо шид чадаагүй энэ ингээ байчин. Сумынхаа удирдлагуудаа бас ингээ бидний ажлыг дэмжиж байгаад нь бас баярсан талархсанаа илэрхийлмээр байна. Нийт нутгийнхаа одоо сайлчад малчин ард иргэдтэй бид нар чадлахаа чинээгээр хичээнэ. Та нар мань чанартай бүтээгдэхүүн гаргаж өгөөрэй л гэж хүсэж байна да. За баяр. За баярлалаа. За сайн байна уу хаа? Сайн сайн байна. За энэ одоо танаас хэдгээр баг вэ? Аа 2-р багийн тогтолтой ажил хийж байна. Аа. За. Танаа бүлэгчийн юу гэдэг бүлэг вэ? Хэснээ хүн ажиллаж байна? Мандаа бүлэг 5 ажиллаж байна. 5 ажиллаж. За тогтолт юу вэ хөө? Хашаа. Хашаа бишитэй жорлон. Жорлон. Сагсны залбай. Оо за за. Тим ажиллаж байна. Аа. Одоо нэг бол 40 хүртэл л явчих. За энэ одоо хамдын хороолчин бас нэлээ олон хүн цугласан юм газар үт юм ба шүү. Аа тэр андаа настай ус цугласан. Сумаасаа нэг 30 км 30 км зайтай. Аа. Одоо тэгээ багийнхаа төвийн байрыг бас нэг тогтчуулах гээд. Тэ. За за. За баярлалаа. Аа. За эрхэм хүнд үзэгчтэй монголчуудаа монгол эх орныгын танилцуулдаг Монголын хамгийн их үзэгчтэй сумда сайхан амьдрын нэвтрүүлэг маань Төв аймгийн Мөнгөн Морьт сумаас нэвтрүүлгээ бэлтгэ өргөж байгаа. За Мөнгөн Морьт сумын байдлын 2 дугаар багийн иргэн Баян Үлзий ах маань бас энэ сумда их сайхан амьдрах нөхцөл болцоог одоо тийм ээ одоо гэрээрээ сайхан бүрдүүлж ингэж ажиллаж амьдардаг юм хүмүүс байдаг юм байна. За тэгээд одоо сайхан мал аж ахуй эрхэлдэг гэж байгаа. За мөн одоо хүлэмжийн аж ахуй эрхэлдэг гэж байгаа. Тэгээ ах маань бас өөрийгөө танилцуулаач ямар мэрэгжлтэй хүн бэ? Хэдийн үеэс одоо бас энэ хүлэмжийн аж ахуй, энэ мал аж ахуйг одоо ингэж хослуулж эрхлэх болов тийм ээ? За. За би чинь одоо Төмөрдөөгийн Баяулзээ гэж тэгээ одоо энэ миний уугал нутаг бол энэ Төв аймгийн Баяндлгэр суунд одоо өссөн хүүхэд нас премьер дээр Аапан жолооч юм байсан тэгээд хөдөөл өрн өссөн сумын л хөвгөлтэй тэгээд яг царигт 3 жил явлаа. Тэгээд дараагийн дархны техникомд сураад Багнуурын уурхайд 84 он дээрэд тэгээд тэрнээс хойш ажиллаж байгаа дэтгүрт гараад 30 жил хугацаа ажиллаад дэтгүрт гараад хүнд нөхцлөөр 55-та. Тэгээд Мөнгөн Морьт сумдаа ирж одоо энэ сумынхаа орн нутгийн газар усанд одоо энэ орчныхаа байгаль энэ бүх юмыг харж байгаа. Тэгээд энэ суманда одоо аж ахуй хөгжүүлээ. Одоо энэ төр засгийн бодлогот нийцж байгаа хүлэмжийн аж ахуй, өрчимдсэн мал аж ахуй энэ бүхнийг хөгжүүлээ гэдэг. Одоо тэдний тэтгэр гарсан ч гэсэн бас өөр хөөхтэйгээ найз нөхдтэйгээ нийлээд одоо ингээд энэ суманда одоо нэг иймэрхүү аж ахуй хөгжүүлэл тэгэл явж байна. Энэ аж ахуй маань ямар аж ахуй гэхээр зэрэг одоо сүүний чиглэлийн өхрийн аж ахуй одоо төр засаг сүүний чиглэлийн өхөр үржүүлэн эрчимдсэн мал аж ахуй хөгжүүл гэсэн бодлого явуулж байгаа. Тэрний хүрээнд одоо хөлөмжийн аж ахуй энэ хоёрыг бол зэрэгцүүлж явуулж байгаа. Дээр нь бас дахиад бас өсгөгдсөн байгаа. Тэгээс Сэлэнгэс одоо Браво Голд гэдэг бас өндгөө махны чиглэлийн дахиад авчирсан ингээд гэр бүлийн тим одоо хүүхдүүдтэйгээ нийлээд тим аж ахуй хөгжүүлээ. Сумнда одоо сумынхаа газар нутгаар одоо сумынхаа
одоо засаг дарга болон иргэдийн хорл одоо сумын иргэд хөдөлмөрчд бүгд дэмждэг намайг. Тэгээ бүгдээрээ нийлээд одоо ингээд ийм сайхан аж ахуй хөгжүүлээд явах тухтай хүн болгон одоо бас дэм тус өгдөг. Тэгээ энэний хүрээнд одоо би чинь сумынхаа иргэдэд тэгээд ийшээ баг нуурынхаа бас иргэдэд баг нуурынхаа хөдөлмөрчдөд ингээд юм яаж аа одоо өгөрцөө помидор хүнсний дагаа сүүн бүтээгдэхүүн ингээл хөдөлмөрчдөд нийлүүлээл иймэрхүү байдлаар л одоо ажиллаж амьдарч байна. За ах маань бол одоо хүүхэд баг насаа бол одоо Баяндлэр сум одоо жинхэнэ тэр сайхан сайлын үнэ перм дээр одоо өссөн хэр танд бол одоо энэ эхэлж байгаа үйл хэрэг бол их ойр байгаа. Хийгээд хэлбэр. Тэгээд хүүхэд байхдаа одоо сумд чинь манайх чинь нөгөө Улэрж сум гэж байлаа да. Тухайн үед социализм үед чинь Төв аймгийн Заамар сум, Баяндлэр сум хоёрыг одоо Улэрж сум гэж одоо Оросууд Орос ахнаар одоо тохижуулж барьж гисэн. Тэрний жишгээр нэг 2400 үнэний пер, малаг үнэний пермтэй байлаа. 100 энэ одоо энэ нүүрэнтийн хөндийгээд энэ урагшаа энэ уурхай багыг энэ тэр тал руу 100 гардаг байлаа. Тэрэнд очиж туглыг хариулдаг байсан. А за нахлахангид ороод 8 дугаар 78-д ороод 100 моторыг насаадаг болсон. Одоо 100 ингээд нөгөө юунд гарч штэ цусланд гарчдаг, хөдөө цусланд гарчдаг. Цусланд гарахт нь өглөө 5 цагт бас ол моторыг насааж өгөөл. Тэгэл сайлч өгнө ч юм бүгд ховон гавараал. Тэгэл тэр цагаалаад өмсөл. Одоо тэр дөр дөрх одоо ингээд сэтгэлд байсны хүчин одоо ингээд насны одоо тэтгүрт гарахаар зэрэг бас зүгээр сууж чадахгүй. Эдүү уурхад 30 жил зүтгэсэн ч гэсэн одоо бас хүүхдүүдтэйгээ нийлээд одоо энэ эргэцтэйгээ нийлээд энэ хамт олонтойгоо нийлээд эдгэр бүгд намайг дэмждэг нэг аха зөвөө таны энэ ажил чинь их сайхан байна гэд. Тэгээ энэ бүхэн чинь хүнд урам зориг өгд юм байна. Тэгээ энэ урам зоригийн хүчээр одоо ингээд иймэрхүү аж ахуй хөгжүүл, өрхөө аж ахуй хөгжүүлээд одоо манайх чинь эхлээд нэг 5 өхрөөр эхэлсэн. Одоо нэг 12 3 болж байна. Тэгээ ер нь мал гэдэг амт чинь жилээс жилд одоо өсч одоо манай өвгдөөс чинь одоо малын эрт дээр үесэл малыг өсгөж одоо ирсэн тийм уламжлалттай ард юм. Тэр утгаараа бол одоо манайхан чинь ямар ч монгол хүн ер нь малын дэргэд бол тэгэл шал өөр болдгийн юм байна. Хүний сэтгэл санаа сайхан ямар сайн тал тэр хот төрийн сууж байгаа тэр олон хүмүүсийг энэ хөдөө сайхан юм сайхан цэвэр агаарт энэ зоны дэлгэр загт өвлөн гатаа байсан гэсэн хамт олноороо бүлгээр одоо сүүл үед бүлгээрээ нэгдэж байна тийм шүү дээ. Тийм одоо ингээд ах дүүсээрээ нэгдээд тийм шүү дээ. Тий ах дүүсээрээ нэгдээд одоо тэр бүх хөрхгөө бол одоо тий Улаанбаатарын хүмүүсийг бодтгийнгөө тэр утаа гал ингээд баахан юм ярих оронд ах дүүсээрээ нийлээд найз нөхдөрөө нийлээд санаа нийлдэг хүмүүс нийлээд ингээд одоо юм сум орон нутгатаа ингээд очтдаг юм аа аль сайхан сэтгэл таарсан газар одоо би чинь хэрлэнгийн одоо энэ хөндө энэ одоо дунд байдлын гол гэдэг энэ голчийн сайн өргөлж одоо намайг хүүхэд багтал би аавтайгаа цэнхэр 30 кавин суугаал ингээд явж хахад айл нүүлгээл явж хахад сайхан урсдаг гол байсан. Тэгээ одоо яг хэдий цагаар эвгүй хөөрчлөгдөж байгаа ш гэсэн одоо эн чи бас бороо энтер орохоор зэрэг сайхан урсан. Тэгээ ямар ч байсан өнгөрдөг жил бол 7 сарын 10-наас хойш 2-наас хойш ерөөсөө өвөл болтруулсан энэ хажуудлын гол маань. Тэгээд энэ голоо төшөөд энэ уул ус нутаг орноо төшөөд ингээд хөдөө энэ сумдаа ингээд сайхан амьдарч байна. Энэ сумдаа сайхан амьдарч байна гэдэг бол одоо хүм болгоны л одоо бас мөрөөдөх тийм ажил юм уу гэж зүгээр би дотор ховдоо тэгж бодож авдیں۔